Тавтай амарцгаа шинэ үзэгчтэй цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхэлж байна. Эхлээд үзэгчид та бүхэнд өнөөдрийн хөтөлбөрт үзүүлэхээр үлдгэсэн мэдээ сурвалжлагуудын товч агуулгыг танилцуулъя. Төрийн орон сууцны ипотекийн зээлийн төлөлтийг 3 сараар хойшлуулах шийдвэрийг өнөөдөр Монголын ипотекийн корпорац Монгол банкнаас хамтран гаргалаа. Дэлхийн банк Монгол улсад COVID-19 салбарын эсрэг яаралтай хариу арга хэмжээ авахд зориулан 26.9 сая Америк долларын санхүүжилтийг баталлаа. Улсын хурлын чуулган анх удаага цахим байдлаар хуралдахаар бэлтгэлээ хангаад байна. Нэгдсэн хуралдааныг төрийн ордонд 5 байршилт хийхээр төлөвлөжээ. Солонгост энэ сарын дундуур болох парламентын сонгуулийн сурталчилгаа өчигдрөөс албан ёсоор эхэлсэн байна. Эсэлтийн ерөнхий шалгалтыг хэрхэн зохион байгуулах талаар өнөөдөр салбарын яам мэдээлэл хийлээ. Эсэлтийн ерөнхий шалгалтыг 7 дугаар сарын 2-ноос 5-ны өдрүүдэд зохион байгуулна. Эдгээр бол бус мэдээллийг өнөөдрийн цагийн үрдээс бүлээн авч үзээрэй. Хөтөлбөрийнхөө эхний хэсэгт бид шинэ төрлийн коронавирус буюу COVID-19 вирусны Монгол улс дахь болоод олон улс дахь нөхцөл байдлын талаар шинэ мэдээллүүдийг хүргэхээр бэлтгэлээ. За манай улсад COVID-19 халдварын шинэ тохиолдол нэмж бүртгэгдээгүй гэсэн таатай мэдээгээр өнөөдөр эрүүл мэндийн яамны ээлжид мэдээлэл ихэлсэн юм. Түүнчлэн Катар улсаас ирсэн 42 албан хаагчаас коронавирус илрээгүй, нийтдээ 326 хүнд давтан шинжилгээ хийхэд тэд ч мөн халдваргүй гарсан байна. 4-р сарын 1-нд Сэлэнг Дархан уул аймагт тусгаарлагдсан 2 хүн халдваргүй гэдг нь тогтоогдсон байна. Харин дэлхийд дахинд цар тахал аюултай хിവэрэ байна. Үүний зэрэгцээ олон улс оронд халдвартай холбоотойгоор хуурамч, эм, онцлог, вакцин борлуулах сурталчилга нь нэмэгдэж байгааг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас анхаарууллаа. Хуурамч онцлогоор борлуулсан талаар олон мэдээллийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хүлээж аваад байна. Одоогоор бүгд найрамдагтад ард улс Канада, Бразил, бүгд найрамдах Солонгос улс, Америкийн нэгдсэн улс коронавирусын онцлогыг албан ёсоор бүртгүүлээд байгаа юм а. Өвчний эсрэг 50 вакцин болон олон эмийн бодисын туршилтуудыг явагдаж байгаа ч одоогоор баталгаажсан зүйл байхгүй. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас эрүүл мэндийн байгууллага эм ханган нийлүүлэгчдийг олон нийт зөв мэдээлэл өгөхийг санууллаа. Вакцины сурталчилгаа борлуулалт нь хүний эрүүл мэндэд ноцтой нөлөө үзүүлж болзошгүй байна. Зохицуулалтгүй хаяггүй хуурамч вебсайтаар зөвшөөрөлгүй стандартын бус хуурамч эм бүтээгдэхүүнийг борлуулсан тохиолдлууд бүртгэгдсэн. Эрүүл мэндийн байгууллагууд эдгээр тохиолдлыг нэн даруй Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Rapid Alert WHO Цаг-ийн хаягаар мэдээлнэ. Оросын холбооны улсын эрдэмтдийн судалгаагаар 4-5 дугаар сар коронавирусын халдварын оргил үе гэж үзсэн байна. Цаашдаа клиникийн шинж тэмдэг бүдэг илэрч байгаа үед иргэд өөрсдийн бид ямар нэгэн шинж тэмдэг илэрч байгааг анхаарч байхыг эмч нар зөвлөлөө. Манай улсад халдвар тээж ирсэн өвчтний 50% нь суулгах шинж тэмдэг түгээмэл гарч байна. Бие булчин, өвдөх, бие ард зайх зэрэг шинж тэмдэг бол нэлээд түгээмэл байна. За мөн одоо халуурах шинж тэмдэг 4-5 өвчтөнд бол гарсан. Дэлхийн одоо бас зарим Японы хүмүүсийн бичээд байгаа шиг тэр одоо амны мэдрэх үе алдагдах, юм үнэрлэх чадваргүй болох, амт мэдрэхгүй болсон гэсэн шинж тэмдгүүд бол манай энэ 12 өвчтөнд бол одоогоор илрээгүй. Манай улсад төрөвчсөн онцлогоор 15-аас 20 минут онцлог тестийг ашиглаж байна. Эрүүл мэндийн 16 төвийг шаардлагатай эм тарай тунагт хөрөмжөөр хангасан. Мөн 21 аймагт амьсгалын аппарат төрөвчсөн онцлогоор зэрэг нэн шаардлагатай эм эмнэлгийн хэрэгслийг нийлүүллээ. Төрийн орон сууцны ипотекийн зээлийн төлөлтийг 3 сараар хойшлуулах шийдвэрийг өнөөдөр Монголын ипотекийн корпорац Монгол банкнаас хамтран гаргалаа. Ингэснээр иргэд үндсэн зээлийн төлбөрөөс 3 сар чөлөөлөгдөх юм. Ингэхдээ орлого тасалдсан эсэх нь хамаарахгүйгээр төрөөс санхүүжилт хийгдсэн зээлтэй иргэд бүгд энэ хөнгөлөлтөд хамрагдах боломжтой юм. Зээлийн төлөлтийг хойшлуулах хүсэлтэд Харьяа банкнд гарах ёстой. Өмнөх саруудад зээлийн тасалдал үүссэн бол тэр хугацаанаас нь эхлээд 3 сараар тооцох шийдвэрийг гаргаж байна. Иргэдийн хүсэлтийг 5 дугаар сарын 1-ний өдрийг хүртэл арилжааны банкуд хүлээж авах юм а. Энэ арга хэмжээ бол өнөөдрийн арга хэмжээ нь бол зөвхөн одоо Монгол банкнаас болон Цагийн яамнаас хэрэгжүүлж байгаа энэ төрөөс санхүүжүүлж байгаа хөнгөлөлтөө орон сууцны хөнгөлөлтөө ипотекийн зээлийн хувьд бол хамаарна. За арилжааны банкны өөрийн их усүрээс санхүүжүүлсэн бусад зээлийн хувьд бол банк нь өөрийнхөө зээлдэгчтэйгээ тохиролцсны үндсэндээ зээлийн хуваарьт нь өөрчлөлт оруулах ажлыг бол 1 сарын одоо 3 сарын 18-нд Монгол банкнаас гаргасан шийдвэрийн дагуу хийгээд эхэлсэн байгаа. Тэгэхээр өнөөдрийн энэхүү шийдвэр гаргаснаар бол энэ Монголын ипотекийн корпорацид одоо нөгөө зээлийн багцаа худалдсан зээлүүдийн хувьд бол энэ зээлийн төлбөр хойшлуулах асуудлаа шийдвэрлэх боломжийг нь бол иргэдэд бүрдүүлж өгч байгаа. Тэгэхээр энэ зээл нь бол нэгэнт одоо төрөөс санхүүжүүлсэн их усүргийг нь олгосон ипотекийн зээлийн
зээлийн хувьд яригдж байгаа учраас банк нь ямар нэг хүндрэл үүсэхгүй гэж үзэж байна. Дэлхийн банк Монгол улсад COVID-19 салдварын эсрэг яаралтай хариу арга хэмжээ авахд зориулан 26.9 сая Америк долларын санхүүжилтийг баталлаа. Цар тахлын халдвар тархаж ирээдүйд тохиож болзошгүй эрүүл мэндийн хямралд илүү бэлтгэлтэй байх хэрэгцээ шаардлага үүссэнийг харгалзаад Монгол улсад COVID-19-с урьдчилан сэргийлэх хариу арга хэмжээ авах бэлэн байдлыг хангах төсөл зориулан энэхүү санхүүжилтийг өнөөдөр Дэлхийн банкны гүйцэтгэх захирлуудын зөвлөл баталлаа. Төсөл нь яаралтай тусламж үйлчилгээний эмч, совилогч, эрчим тэмчилгээний ажилтнуудыг сургах, эмнэлгийн болон лабораторийн тоног төхөөрөмж хэрэгсэл худалдан авах, түүнчлэн Улаанбаатар хот болоод бүх аймагуудад COVID-19-ийг онцлох чадварыг бэхжүүлэх зэрэгт дэмжлэг үзүүлэх юм. Монгол улсад олон нийтийн дунд халдвар тархаагүй байгаа хэдий ч Монгол улсын хувьд бол COVID-19 тархах өндөр эрсдэлтэй байгаа гэдгийг одоо анхааруулж байна. Дэлхийн банкны Монгол улс хариуцсан менежер бөгөөд суурин төлөөлөгч Андре Михнио энэхүү яаралтай тусламжийн үйл ажиллагаа нь цар тахлын эсрэг нэн шаардлагатай арга хэмжээг дэмжихээс гадна Монгол улсын эрүүл мэндийн салбар цаашдаа аливаа яаралтай нөхцөл байдал хямралыг даван туулах чадварыг урт хугацаанд сайжруулах юм гэж хэлсэн байна. Төслийн нийт санхүүжилтийн 13.1 сая Америк долларын зээлийг олон улсын хөгжлийн агентлагаас 13.8 сая Америк долларын зээлийг олон улсын сэргээн босгол хөгжлийн банкнаас COVID-19 салдварын эсрэг авах хариу арга хэмжээг бэхжүүлэх нөхөн сэргэх хугацааг богиносгох зорилгоор хөгжиж байгаа орнуудад олгох Дэлхийн банк группийн 14 тэрбум Америк долларын түргэвчилсэн санхүүжилтийн хөтөлбөрийн багцын нэг хэсэг болгон хуваарлж олгох юм. Мөн нийт санхүүжилтийн 4.2 сая хүртэлх Америк долларыг нөхөн санхүүжилт хийх нөхцөлтэйгээр буюу засгийн газраас 2020 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн авч хэрэгжүүлсэн тодорхой шалгуур хангасан зардлуудыг санхүүжүүлэх боломжтой юм байна. Дэлхийд дахинд COVID-19 вирусны 2 генийг илрүүлдэг онцлогоор ашиглаж байна. Харин бүгд найрамдах Солонгос улс вирусны 3 генийг илрүүлдэг үндсэн онцлогоор үйлдвэрлэж байна. Тэгвэл хамгийн сүүлийн үеийн гэж хэлж болох энэ онцлогыг халдвар түвшин судлалын үндэсний төв өнөөдөр хүлээн авлаа. Энэ онцлогоор COVID-19 халдварын тээгч болсон эсхийг шалгахад мэдрэг чанар нь 100% гарч ирдгийг Монгол Улсын их сургуулийн доктор Од Гэрэл ярьж байна. Жишээлбэл COVID-19 халдвараар өвчилсөн 100 хүнийг шинжилэхэд бүгд халдвартай гэсэн хариу гарах юм байна. Тээгч болоо явж байгаа вирус тэр хүнд бол байна гэсэн үг. Тэгсэн мөртлөө хүн бол янз бүрийн байдлаар физиологийн байдлаар илэрхгүй байж болно. Гэхдээ бол полимеразын гинжүү оруулаар бол илрүүлэх чадвартай бол. Онцлог нь бол бусад онцлогоор бол ихэвчлэн бол 2 ер нь энэс бусад онцлогоор бол 2 ген дээр бол илрүүлдэг 2 генийг вирусыг 2 генийг илрүүлдэг багт бол энэ онцлогоор болохоор 3 генийг илрүүлдэг тийм илүү дэвшилтэд шин чанартай. Манай улсын онцгой комист дээрх онцлогыг Сөүл группийн хамт олон болон Монголд амьдардаг Солонгос иргэд хандуулжээ. Онцлогоо сайн бах нь халдварын тархалтаа сэргийлэх чухал ач холбогдолтой учраас улс орнууд үүнд ач холбогдол өгч байна. Халдварт өвчин судлалын үндэсний төв Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хүлээн зөвшөөрсөн 3000 ширхэг үндсэн онцлогтой болж байна. Өндөр эрсдэлтэй орнууд байж байгаа улсууд нэлээд ирж байгаа юм байна. Жишээлх юм бол Америкаас ирж байгаа юм байна. Баруун Европ, Итали, Герман, Франц тэр орнууд сурч исэн, Англи тэр орнууд сурч исэн иргэд ирж байгаа юм байна. Тийм учраас эрсдэл бол өндөр л байгаа. Гэхдээ эрсдэл өндөр тэгээд одоо яах вэ? Нэг л одоо манай улсын иргэд авчрах ёстой. Тэгээд энд бол үнэхээр энэ онцлогоор бол маш их хэрэгтэй байгаа. Дэлхийн олон оронд эрэлттэй байгаа энэ онцлогыг халдварт өвчин судлалын үндэсний төв ашиглаж эхэлнэ. Бүгд найрамдах Солонгос улсад үйлдвэрлэж байгаа онцлогыг Америкийн нэгдсэн улс тэргүүтээ дэлхийн 45 улс орон худалдан авч байгаа юм байна. Дэлхийн нийтэд коронавирусны өвчлөлийн тохиолдлуудын 30-40% нь шинж тэмдэггүй хэлбэрээр тархаж байна гэж Дэлхийн эрүүл мэндийн байгууллага зарлалаа. Халдварын эхний үед шинж тэмдэг илрээгүй хүмүүсийг өвчний ангилалд бүртгэхгүй байсан, харин бүгд найрамдах Хятад улс өвчтний ангилалд оруулсан байна. Манай улсад халдвар авсан тохиолдлууд зөөвөрлөгдөн орж ирсэн учраас шинж тэмдэггүй өвчлөл орж ирэхгүй гэсэн баталгаа байхгүй байгаа юм. Энэ асуудлаар бид халдвар төвчин судлалын үндэсний төвийн ерөнхий захирал Нямхүүгээс тодруулга авлаа. Шинж тэмдэггүй гэдэг нь бол бид нар яг тодорхой газраас ирж байгаа голомтой улс орнуудаас ирж байгаа улсуудыг хянаж байгаа. Хэдий шинж тэмдэг илэрхгүй ч гэсэн бид нар шинжилгээ авч хянаж байгаа. Мөн одоо хувь хүнд нь сайн зөвлөгөө өгөөд өөрийгөө одоо ямар нэгэн жижиг гэлгүй одоо хамар захтнах, хамар нармаа хатах, булчингаар шархирч өвдөх эсвэл гүйлгэх ч юм уу анзаарахгүйгээр өнгөрөөж болохгүй шууд ямар нэгэн шинж тэмдгийг бөглөөрөө эмчтэй хурдан мэдээлэлээгээд хяналтанд одоо ажилтнанд байгаа улсуудад бүгдэнд нь зөвлөж байгаа.
Өчигдөр эх орондоо ирэх хүсэлт гаргасан 261 иргэн сөөвлөөс ирсэн тэднийг 21 хоногт тусгаарлах юм. Ирсэн иргэд коронавирусны шинжилгээнд бүгд хамрагдаж хариун сөрөг гарсан гэсэн хэдий ч иргэдээс давтан шинжилгээ авах юм байна. Эрүүл мэндийн байдлаас нь шалтгаалаад зарим хүнийг шууд эмнэлэг рүү хэвтэн эмчилүүлэхээр хуваарлсан бол үлдсэн хүмүүсийг нь тусгаарлах байруудад хуваарлсан байна. Шинэ гаргасан журмаар бол нэг хүн нэг өрөөнд гэсэн зарчмаар тусгаарлажээ. Монгол Улсын засгийн газар улсын онцгой комиссийн шийдвэрийн дагуу өчигдөр Улаанбаатар Токио чиглэлийн тусгай үүргийн нислэгээр 241 зорчигчийг Япон улсад хүргэсэн бол Токио Улаанбаатар чиглэлийн нислэгээр өнөөдөр 266 зорчигч эх орондоо ирлээ. Тусгай үүргийн онгоц Чингис хаан олон улсын нисэх онгоцны буудалд 15 цаг 50 минутад газардсан нислэг үйлдэхийн өмнө зорчигчдын халууныг хэмжсэн халуунтай зорчигч байгаагүй гэдгийг их сурвалжууд мэдээллээ. Улсын онцгой комиссоос коронавирусны оншилгоог нислэг дундуур хийхээр шийдвэрлэсний дагуу түргэвчилсэн оншилгоо хийсэн байна. Агаарын хөлгийн ачаанд нэн шаардлагатай эмнэлгийн онцлогоор тоног төхөөрөмжүүдийг мөн тээвэрлэн иржээ. Дараагийн мэдгийг танилцуулъя. Манай улс гадаадд байгаа иргэдээ татан авахын тулд өнгөрсөн хугацаанд нийтдээ 8 онгоцыг нисгсэн байна. 9 дахь онгоц өнөөдөр Токио Улаанбаатар чиглэлээр иргэдээ татан авлаа. Тус нислэгээр 266 иргэн эх орондоо ирээд байгаа талаар мэдээллийг бид та бүхэнд өнгө сая хүргэсэн. За тэдний хувьд бол бүгд шинжилгээнд хамрагдаагүй учраас эрсдэлтэй ангилалд багтаж байгаа гэдгийг улсын онцгой комиссоос мэдээллээ. Тусгай үүргийн нислэгээр ирсэн зорчигчийн 56 дамжин иржээ. Америк нэгдсэн улсад суралцж байсан оюутнууд мөн Европын орноос иргэд дамжин ирсэн байна. Эрсдэлтэй бүс нутгаас ирж байгаа иргэдийн хамгийн ихэнд шинжилгээнд яаралтай оруулна. Халдвар төвчин судлалын үндэсний төв тусгаарлана. Мөн одоогоор 45 улсаас 6000 гаруй иргэн эх орондоо ирэх хүсэлт гаргасан байна. Үүнээс бага насны хүүхэд 731, эрүүл мэндийн шалтгаантай 71, ахмад настан 226, жирэмсэн 26, богино хугацааны визийн хугацаа дуусах эрсдэлтэй 135, байрны асуудалд орж байгаа 374, оюутан 585, санхүүгийн өндөрлөлд орж байгаа гэдгээ мэдгдсэн 54, бусад шалтгаанаар буцах хүсэлтэй 3904 иргэн байна. Эрүүл мэндийн шалтгаантай хөгжлийн бэрхшээлтэй нэг 10 гаруй иргэн байгаа. Бага насны болон нэрээ хүүхэд бол нэг 10 гаруй байна. За тэгээ энэ ирүүлсэн дүн мэдэн дээр дахиж одоо наривчилсан үзлэгээ хийгээд нэг ялангуяа сэжигтэй тохиолдол байх юм бол тэрийг халдвар төвчин судлалын үндэсний төв рүү тээвэрлэх арга хэмжээ зохион байгуулна ихний ээлжинд. Токиогийн нислэгээр ирж байгаа энэ 263 зорчигчийн хувьд коронавирусын шинжилгээ өгөх боломжгүй байсан тул нэг ч иргэ өгөөгүй байгаа. Гэхдээ бид энэ өнөөдрийн хүртэлхийн нислэгийг хүртэлх хугацаанд улсын онцгой комисс болон эрүүл мэндийн яамнаас тавьсан шаардлагыг бүх зорчигчдод ижил тавьсан. Баян ханга амралтанд тусгаарлагдсан 13 хүн тооцоогоо хийхгүй улс хариуцах ёстой гэсэн тайлбар өгчээ. Тиймээс шуургай штабаас нэрсийг нь гаргасан байна. Мөн Сэлэг Дархан аймагт байгаа хүмүүс донд ч ийм тохиолдол гарчээ. Баян аймагт 370 хүн тусгаарлагдсан байгаагаас ердөө 2 хүн л төлбөрөө төлсөн байна. 3 сарын 16-наас 19-ний хооронд ирсэн нислэгээр ирсэн иргэдээс 8 иргэдийн төлбөр дутуу байгаа. Одоо ирэх онгоцоор ирэх иргэдийн төлбөр бас хагас дутуу, зарим төлөгдөөгүй ийм байдлууд байгаа. Энэ бол янз янзын учир шалтгаантай. Улсын онцгой комиссоос гадаад орноос ирэх иргэдэд коронавирусын шинжилгээ хийлгэсэн байх ёстой гэсэн шаардлага тавьж байгаа. Сөүд Улаанбаатарын онгоцоор ирсэн 270 хүний 18 шинжилгээ өгөөгүй байна. Мөн тусгаарлалтанд байх хугацаанд зөрчил гаргасан иргэдийн хариуцлагыг тусгаарлалтаас гарсны дараа зөрчлийн тухай, эрүүгийн тухай, гамшигын тухай хуулиудаар арга хэмжээ авахар боллоо. Яг тусгаарлах байранд байгаа нөхцөлд нь шууд арга хэмжээ авах. Ямар нэгэн одоо байцаалт мэдүүлэг авах тийм болцоо бол байхгүй юм л да. Хуулиараа угаасаа боломжгүй юм. Энэ хугацаа дуусны дараа арга хэмжээнүүд авагдана. Төрөвчөөс авагдаад явж байгаа. Энэ худал мэдээлэл гэдэг бол гүтгэлэг болвол энэ коронавирусээс илүү одоо аюултай ийм зүйл шүү. Тийм учраас энэтэй цаашдаа ч гэсэн ер нь хатуу тэмцлээ. Манай улс хилцээртэй улс орн руу нислэг хийн. Америк нэгдсэн улс болон зарим улс руу нислэг үйлдэх боломжгүй. Иймд иргэд дамжин нислэгээр ирэхээс өөр аргагүй байгааг улсын онцгой комиссоос мэдээллээ. Дараагийн нислэг 4-р сарын 8-нд Сөүл Улаанбаатар чиглэлд байна. За би та бүхэнд улсын онцгой комиссоос өнөөдөр хийсэн хэвлэлийн баг хурлыг таймлан хүргэлээ. Одоо үргэлжлүүлээд Монголын мэдээ телевизийн
Хэлийн чандад одоо ажиллаж байгаа тусгай сурвалжлагчдын ирүүлсэн багц мэдээ сурвалжлуудыг танилцуулъя. Өнөөдөр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хуурамч эмийн бүтээгдэхүүн онцлогоор зарах ийм төрлийн хуурамч мэдээлэл их байгааг дэлхийн нийтэд сануулсан. Австрали улс яг ийм байдалтай нүүр тулаад байгаа талаар манай сурвалжлагч оюун цэцэг мэдээ ирүүллээ. Мөн түүний дөнгөж сая нэмж ирүүлсэн мэдээлэлээр бол тус улсын ерөнхий сайд Скот Моррисны нэгэн мэдээлэл шууган дэгдээгээд байгаа юм байна. Ерөнхий сайд өнөөдөр хэлсэн үгэндээ коронавирусны тархалтын энэ эмзэг цаг үед санхүүгийн хувьд байх боломжгүй болсон гадаадын иргэд жуулчид олон улсын оюутнууд эх орон руугаа явсан нь дээр хэмээн мэдэгджээ. Коронавирусны тархалтыг зогсооход туслах зорилгоор Австрали руу экспортлж байгаа хятадд үйлдвэрлэгдсэн хуурамч болон чанаргүй маск, хамгаалтын хувцас сэргэллийг хураан авч эхэлсэн байна. Мөн алкоголтой альчуур, гар ариутгагч зэргийг экспортлохыг хориглолоо. Түүнчлэн хятадд үйлдвэрлэгдсэн коронавирусны онцлогоор ажиллахгүй байгаа болон маскных нь хэмжээ алдаатай, шүүхгүй байгаа талаар хүлээн авсан зарим улсууд болох Испани, Турк, Нидерланд, Голланд улсууд мөн ийм мэдээлэл хийж байсан юм. Коронавирусны эсрэг бид 200 сая маск Австралид үйлдвэрлэхээр боллоо хэмээн ерөнхий сайд нь өнөөдөр зарлалаа. Хэлийн чандад ажиллаж байгаа сурвалжлагчдынхаа мэдээллийг холбооны бүгд найрамдах Герман улсаас ирүүлсэн мэдээллээр үргэлжлүүлье. Манай тусгай сурвалжлагч Инх Төвшин өнөөдрийн нөхцөл байдлын талаарх шинэ мэдээллийг ирүүллээ. Холбооны бүгд найрамдах Герман улсын засгийн газар болон муж улсууд хязгаарлалтаа улаан өндөгний баярын амралт дуустал буюу 4-р сарын 19-ний өдрийг хүртэл үргэлжлүүлэх шийдвэрийг гаргалаа. Герман улсын хувьд одоогоор онц байдал зарлаагүй өндөржүүлсэн 20 цэрийн дэглэм хэрэгжүүлж байна. Дэлхийд дахинд эмч эмнэлгийн ажилтнууд халдвар авах явдал нэмэгдэж байна. За Герман улсын хувьд бол эрүүл асрамжийн салбарт ажилладаг эмч, сувилагч, асрагч нарынхаа одоо тоо 125 мянга байдаг гэдэг мэдээллийг олон улсын хэвлэл мэдээллийн хэрэгслүүдэд өгч байгаа. За Роберт Кох хүрээлэнгээс гаргасан мэдээллээр бол хамгийн багадаа 2500 эмч, сувилагч, асрагч вирусээр халдварласан байна. Түүнчлэн халдварт өвчнөд тэмцэх ажилд Бундесверийн 15 мянган цэргийн албан хаагчийг татан оролцуулах шийдвэр гаргаснаа Батлан хамгаалахын сайд нь өнөө өглөө зарласан байна. Харин хөдөө аж ахуйн газар тариалангийн салбарт үүссэн ажиллах хүчний хомсдолд 42 мянга гаруй хүн сайн дураараа оролцоод байна. Гэвч улирлын хувьд тариалалтын эд үе учраас энэ салбарт гэхэд нийтдээ 300 мянган хүн хүч шаардлагатай байгаа талаар олон улсын хэвлэл мэдээллийн хэрэгслүүдэд нийтэлж байна. Манай сурвалжлагч Хишиг алдар Шведээс мэдээ ирүүллээ. Энэ удаад бид цар тахлын үед орон орны хүмүүсийн амьдралын хэм маяг, хандлага нь хөл хорой тусгаарлалтыг даван туулахад коронавирусны халдвартай тэмцэхэд ямар байдлаар нөлөөлж илэрч байгаа талаар мэдээ бэлтгэлээ. Швед хүмүүсийн амьдралын онцлог хэм маяг нь коронавирустэй тэмцэхэд нөлөөлж чадах уу гэсэн асуултад тэр хариулт хайжээ. Манай сурвалжлагч дээрх асуултад хариулт болох үүднээс хэд хэдэн их сурвалжид харьцуулт хийсэн байна. Ер нь швед хүмүүс бие даан ганцаараа амьдрахад бага залуу наснаас сурсан байдаг. Амьдрал дээр ч бие дааж амьдрах бололцоо нөхцөл нь бусад орныг бодвол өндөр юм а. Өөр бусад орноос соёл болоод амьдралын хэмнэлийг бодвол бидэнд гэртээ удаан ганцаараа байх нь тийм хүнд асуудал бишээ. Гэр орон шүүгээс аваад цэвэрлэх, янзлах, гэрээсээ ажиллаа хийх, ном унших, дасгал хөдөлгөөн хийх гээд хийх ажил зөндөл их байна шүү дээ. Миний хувьд өсвөр наснаасаа л гэрийнхнээсээ тустай амьдарч ирсэн. Энэ удаад би дааж Испани хэл сурахаар шийдсэн. Надад хинч саад болохгүй байх боломж олдлоо гэж хүлээн авч байна. Ер нь бол Шведэд 18-19 хүрээд л эцэг эхээсээ тусдаа гарах нь их бол Европын бусад оронд 26 наснаас гисэн судалгаа байдаг. Шинжээчдийн үзэж байгаагаар амьдралын энэ загвар нь өнөөгийн дэлхийн нийтийг түгшээж байгаа цар тахлыг өргөн хүрээнд тархахаас сэргийлэхэд нааштайгаар нөлөөлөх нэг хүчин зүйл гэж харж байна. Бүс нутагта тахлын голомтод тооцогдоод байгаа Итали, Испани зэрэг улсуудад бол харин байдал эсэргээр тентхийн гэр бүлүүд ам бүл ихтэй, олон хүүхэдтэй, нэг дороо олуулаа амьдардаг, өдөр болгон шахуу бөөнөрөө цуглах цэнгэх нь их ажээ. Хэрвээ танай гэр бүл хит их ачаалттай хөл хөдөлгөөнтэй асаргаа үйлчлэгээ ихтэй бол халдвар маш хурдан тархах эрсдэлтэй гэсэн байна. The Swedish Internet Foundation байгууллагын хийсэн санхүүгийн судалгаагаар скандинавчууд нь Европын холбооны хэмжээнд инновацаар тэргүүлэгч бизнесмэнүүдэд тооцогддог юм. Тэр ч утгаараа бизнес эрхлэгчдийнх нь 3/1 нь гэрээс гэрт гэсэн зарчмаар өдөр тутмын болон 7 хоногийн ажил үйлчилгээгээ хийдэг тогтолцоотой болоод удаж байна. Хурдцтай өргөн цар хүрээнд хүртээмжтэй гих бизнесийн зарчим нь энэ цар тахлын үед бас нэг нөлөөлж болох давуу тал гэж судлаачид дүгнжээ. Цар тахлын 20 цэсээр тогтоосон үед дээрх зарчмаар үйл ажиллагаагаа явуулдаг аж ахуйн нэгжүүд, хувийн фирмүүд, эдийн засгийн гүн хямралд өртөх нь харьцангуй бага байх болно гэсэн тооцоог Stockholm Business Region байгууллагаас танилцуулаад байна. Цаашид явах бол гэсэн асуулт бүхэнд байгаа. Саяхнаас өөрийгөө тусгаарлан амьдарч эхлээд байгаа Кристофер Карнгерийн хувьд
Жил болгон үргэлжлэх урт өвлийн дараа нар эрхийг хүлээж байгаа энэ нийгмийг цочоохоос цацаг цагиргаа боломжилж байгаа бололтой. Байгалийн жамаараа амьдралаа хөгжүүлэн дэвшиж байгаа Шведийн иргэдийг бүрэн хоригт оруулбал дараа нь тэдний сэтгцийн асуудалтай тулгарх болно. Цар тахлын үед гүн стрессээс зайлсхийж байна хэмээн хувийн захим хуудсандаа бичжээ. Шведүүдийн өөр нэг уламжлалт соёл нь гэх юм бол тэдний олон нийтийн газарт гудамжинд бие зүв авч явах хүмүүжлэлтэй холбоотой. Тэд хүнтэй ойрхон зэрэгцэж суухаас зайлсхийдэг, ар араасаа шахаж дугаарлдаггүй, олон нийтийн унаанд хоорондоо их зүйл ярихыг хүсдэггүй гэх мэт амьдралын хөвшилтэй юм. Түүнчлэн дэлгүүрээс ганцаараа хүнсээ цуглуулах нь их, кафед танихгүй үнтэй үг солих тиймч дуртай бишгээд олон харьцааг энд дурдж болох юм. Шведийн төр засгийн зүгээс 60 дэргэдийг цочроох, чанга хатуу дэглэм тогтоохоос зайлсхийж, харин ч тайван байр суурнаас ажиглалтыг эрчимжүүлэх, байдлыг хяналтандаа байлгах, халдварын тархалтыг удаашруулах гэсэн стратегийг эхнээсээ барьсаар ирсэн, одоо ч энэ байр суурин дээрээ байна. 16 хүртэлх насны хүүхдүүд хичээлдээ явж дэлгүүр, бар, ресторан, ердийн цагийн хуваараараа ажилласан хിവэр харин 50-аас дээш тонны хүн хамарсан арга хэмжээг хориглосон хамт олон дотроо гэр бүлдээч хувь хүний тусгаарлалтыг бий болгох 70-аас дээш өндөр наснуудыг гадуур зорчихгүй байх зэргийг зөвлөсөөр байгаа юм а. Өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгчид алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогын баримт бичгийн төслийг засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга оюун эрдэнэ гардуулан өглөө. Монгол улсын хэмжээнд өнгөрсөн хугацаанд хэрэгжүүлсэн хөгжлийн хөтөлбөр бодлогын баримт бичих төсөл зэргүүд нь бодиттой ажил болж чадаагүй гол шалтгаан нь засаглалын тогтворгүй байдал, улс төрийн намууд нь ойлголцож улс орны хэмжээний бодлогын баримт бичгүүдэд хэрэгжүүлж ажиллаагүйтэй холбоотой юм. Тэгвэл ирэх 30 жилд улс орны эрх ашигыг нэгдүгээрт тавьж намжирхалгүйгээр хөгжлийн төлөө дуу хоолойгоо нэгтгэх цаг болсон учраас энэхүү бодлогын баримт бичгийг боловсруулсан гэдгийг засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга оюун эрдэнэ энэ үеэр онцолсон юм. Ардын багш дулмын хувьд дэлхийн нийтээрээ үндэсний нэгдмэл үнэт зүйлийг чухалчлагчийг хандлагатай болсон учраас алсын хараа 2050-ыг боловсруулахдаа ч үүнд онцгой анхаарсан гэдгийг тодтогсон. Монгол улсын хөгжлийн загвар бусдаас өөр байх ёстой гэдэг зарчмыг барьсан гэжээ. За дараагийн мэдээллийг танилцуулъя. Цагийн нэгдсэн үндэсний байгууллагаас дэлхийн нийтэд хэрэгжүүлдэг тогтвортой хөгжил 2030 хөтөлбөрт хамтран ажиллах, түншлэл тогтоох, харилцан ойлгоцсны санамжчигт өнөөдөр гар үсэг зурлаа. Ингэснээр төсөв санхүүгийн удирдлагын шинжилгээг эрчимжүүлэх, хамтын ажиллагааны хүрээг тодорхойлоход үр дүнгээ өгнө гэдгийг талууд онцолж байна. 2030 он гэхэд ядуурлыг бууруулах зорилтыг дэлхийн нийтэд уриалсан тогтвортой хөгжлийн зорилгод манай улс нэгдэ орсон. Нэгдсэн үндэсний байгууллагын бүх гишүүн орнууд үүнд багтдаг юм. Энэ жилийн хувьд төсвийн зардлын үр ашиг, үр дүн нэмэгдүүлэх, макро эдийн засгийн удирдлагыг сайжруулах чиглэлээр нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөртэй Цагийн хамтран ажиллах юм а. Ингэхдээ улсын төсөв санхүүгийн нэгдсэн тогтолцоог бүрдүүлэхэд дэмжлэг тусалцаа голчлон авах юм байна. Нэгдсэн үндэсний байгууллагын суурин төлөөлөгчийн хөгжлийн хөтөлбөрийн суурин төлөөлөгч чин газрынханд бол чин сэтгэлээсээ талархлаа илэрхийлье. Хэдийгээр одоо мөнгө төгрөг их орохгүй гэлээ ч гэсэн мэдээлэл одоо чадах дамжиж орно гэдэг бол үндсэндээ ямар ч их хэмжээний одоо мөнгнөөс одоо илүү зүйл юм а гэдгийг одоо харуулж байна гэж би ойлгож байна. Үүнээс гадна удирдлагын орц болон гарцад суурилсан зарчим, удирдлагын арга барилаас хүрэх үр дүнд чиглэсэн хөтөлбөрийн төлөвлөлт рүү шилжих зэрэг ажлууд хөтөлбөрийн хүрээнд хийгдэх юм а. Санхүүгийн шинжилэл, хүний нөөц, төрийн албаны шинжилгээг хамтд нь хэрэгжүүлэх шаардлагатай гэдгийг олон улсын туршлага харуулж байгаа учраас үүнийг нэвтрүүлэхийн тулд ажиллах болно гэдгийг нэгдсэн үндэсний байгууллагын суурин төлөөлөгч онцолж байна. Хамтын ажиллагааны хүрээнд аргачлал журам боловсруулахаас эхлэх төлөвлөгөөтэй байна. Монгол улсын төсвийн төлөвлөлт санхүүгийн ил тод хариуцлагатай байдлыг дээшлүүлэхэд чиглэсэн тогтвортой хөгжлийн зорилгод чиглэгдэх ажлуудыг шатараатайгаар хийхээр төлөвлөж байна. Монгол улсын засгийн газраас нэгдсэн үндэсний байгууллага тогтвортой хөгжлийн зорилтыг хангахад чиглэсэн олон төсөл хөтөлбөрүүдийг амжилттай хэрэгжүүлж ирсэн юм а. Улсын хурлын чуулган анх удаага цахим байдлаар хуралдахаар бэлтгэлээ хангаад байна. Ирэх даваа гарагт болох чуулганы нэгдсэн хуралдааныг төрийн ордонд 5 байршил зохион байгуулахаар болсон байна. Өнөөдөр бэлтгэл ажилтай холбоотой мэдээллийг улсын хурлын тамгын газраас өглөө.
Улсын хурлын чуулганыг захимаар хуралдуулах техник технологи нь бүрдсэн улсын хурлын хамгаалын газар мэдээллийн аюулгүй байдлыг хангах чиглэлд холбогдох байгууллагуудтай хамтран ажиллаж байгаа юм байна. Чуулганы хуралдаанд ашиглах програм хангамжуудыг бэлтгэж байгааг хэллээ. Нэгдүгээрт нь бол хилцүүлийн програм хангамж байгаа. Өөрөөр хэлэх юм бол гишүүд үг хэлэх, асуулт асуухтаа энэ програмыг ашиглах юм. Үүнд бол одоо олон улсад ашигладаг онлайн захим хурлын програмуудыг ашиглана гэж төлөвлөж байна. Тийм техник шийдэл гарсан байгаа. Хоёрдугаарт нь санал хураалтыг явуулахын програм байгаа. Санал хураалтыг бол зөвхөн үндэсний аж ахуй нэгж байгууллагуудын хөгжүүлсэн програм хангамжийг бол ашиглах юм. Хаврын чуулганаар хилцэх асуудлын хамгийн ихэнд улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд нэмэлт оруулах асуудал багтаж байна. Хуулийг хилцэж баталснаар цаашид онцгой нөхцөлийн үед чуулганыг өөр газарт хуралдуулах боломж бүрдэх юм. За энэ дэгийг хилцснээр бид одоо чуулганы хуралдааныг цахим хэлбэрээр явуулах ийм эргэцэн орчныг нь бүрдүүлэх юм. Тэгсний дараа дараагийн одоо чуулган байнгын хороогийн хуралдаанууд энэ дэгийн дагуу зохион байгуулагдаж явах юм. Хэвлэл мэдээллийнхэн улсын хурлын үйл ажиллагааг сурвалжлах төр журмын дагуу ажиллахаар болж байна. Улсын хурлын хамгаалын газар 20 цэрийн дэглэм хязгаарлалтын хугацаанд сэтгүүлчид ажиллах төр цэгийг төрийн ордны 2 дугаар давхурт байгуулад байгааг үзэгчтэй харж байна. Өөрөөр хэлбэл өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт COVID-19 халдварын тархалтаас сэргийлж олон хүний төвлөрлийг сааруулахын тулд ийм шийдэлт хүрч анхудаа чуулганы хуралдааныг захимаар зохион байгуулахаар болж байна. Улсын хурлын гишүүн Батцорыг өнөөдөр гишүүнээс чөлөөлөгдөх хүсэлтэд гаргалаа. Улсын хурлын дарга хүлээлгээ өгсөн хүсэлтдээ ёс зүйн хариуцлагын асуудлыг багтаасан байна. Гишүүнийг чөлөөлөх, эргүүлэн татах асуудлыг чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж, нууц санал хураалтаар шийдвэрлэх хуулийн зохицуулалттай юм. Тэрээр өмнөх засгийн газарт хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайд байхдаа жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн зээлийн асуудалд холбогдож сайдын ажлаа хүлээлгээ өгч байсан юм. Бүгд найрамдах Солонгос улсаас манай тусгай сурвалжлах жижиг болд мэдээ ирүүллээ. Солонгост энэ сарын дундуур болох парламентын сонгуулийн сурталчилгаа өчигдрөөс албан ёсоор эхэлсэн байна. Бүгд найрамдах Солонгос улсад энэ 4-р сарын 15-нд парламентын 21 дахь удаагийн сонгуул болох гэж байна. Коронавирусын халдварын улмаас онц байдал зарсан энэ нөхцөд сонгуул болох гэж байна. Өмнө нь сонгуулийг хойшлуулах асуудал яригдж байсан боловч энэ удаа сонгуулийг цагт нь явуулахаар болсон юм. Солонгост халдварын тархалт бол эрчимтэй буурахгүй байсаар байна. Сургууль цэцэрлэгийн нээлтийг 3 дахь удаага хойшлуулж энэ удаа онлайнаар хичээлийг заахаар болж байгаа. За бүгд найрамдах Солонгос улсын засгийн газрын зүгээс бол иргэдийгээ онцгийн шаардлагагүй бол гэрээсээ гарахгүй байхыг зөвлөж олон нийтийн үйл ажиллагаа явуулахыг хориглоод байгаа юм. Яг энэ нөхцөлд сонгуул болох гэж байна. Иргэд энэ удаагийн сонгуулийг хэрхэн үзэж байгаа вэ? Сонгуульд хэрхэн оролцох талаар бид тодруулсан юм. Манай улсад коронавирусны халдвар бараг дуусч байгаа гэж ойлгож байгаа. Сонгуул заавал болох ёстой гэж бодож байна. Бид цаашдаа сайхан амьдрахын тулд ажилдаа сайн хүнийг сонгох ёстой гэж бодож байна. Мэдээж сонгуульд саналаа өгнө. Сонгуульдаа мэдээж оролцсноо. Бид төрд ажиллах хүнийг сонгож өгснөөр яг одоогийн хүнд нөхцөлд хурдан шийдвэр гаргаж арга хэмжээ авах учраас иргэн хүнийхээ үргийг биелүүлнэ. Дэлхийн нийтээрээ энэ өвчнийг давж чадна гэж бодож байна. Мэдээж иргэнийхээ үргийг биелүүл сонгуульд оролцсноо. Манай улс коронавирусын эсрэг арга хэмжээг өдөр болгон авч байгаа учраас сонгуулийг хойшлуулалгүй цагт нь явуулж улсаа удирдан авч байгаа хүмүүсийг хурдан сонгох зөв гэж бодож байна. 4-р сарын 2-ноос эхлэн сонгуулийн сурчилгаа албан ёсоор эхэлж байна. Нэр дэвшигчид Солонгосын өнцөг болон бүрт иргэдтэйгээ уулзаж мөрийн хөтөлбөрөөр танилцуулгаас гадна хийж бүтээсэн ажлаа тайлгнаж байна. Бүгд найрамдах Солонгос улсад сонгуул хэрхэн явагдах, сонгуулийн байрыг хэрхэн бэлтгэж байгаа талаар дараа бид сурвалжлага өгөх болно. Мэдээллийг бүгд найрамдах Солонгос улсын ассамблеийн ордноос Монголын мэдээ ижил бот мэдээллээ. Дөнгөж сая Солонгосын сонгуулийн тухай мэдээ ирүүлсэн манай тусгай сурвалжлагч ижил болд хөх ордны сэтгүүлч боллоо. Ингэснээрээ манай сэтгүүлчдээс анх удаага гадны орны ерөнхийлөгчийн ордонд орж ажиллах боломжтой болж байгаа юм. Цаашдаа өмнөд Солонгосын ерөнхийлөгчийн ордонд болж байгаа мэдээллийг бид газар дээрээс нь шууд мэдээлэх боломжоос нээгдэж байна. Энэ боломж гадаадын сэтгүүлчдэд тэр бүр олдоод байдаггүй юм, их өндөр шалгуур шаардлагыг давж иж энэ эрхийг авдаг юм. Бүгд найрамд Солонгос улсын ерөнхийлөгчийн ордон 2 жил тутамдаа гадаадын цөөн сэтгүүлчийг шалгаруулж сурвалжлах тусгай эрх олгодог юм байна. Дараагийн мэдээллийг танилцуулъя. Баян зүрх дүүргийн татварын хяналтын тасгийн даргын гэрээс бэлэн мөнгө зэрэг эд зүйлсийг хураан авсан байна. Энэ талаар манай сурвалжлах хэсэг авилгатай тэмцэх газраас тодрууллаа. Түүнийг хойшлуулшгүй ажиллагааны хүрээнд цагдан хорьсон байна. Одоогоор мөнгөний тоо тодорхойгүй байгаа гэж байна. Мөн өнөөдөр Токио Улаанбаатарын онгоцоор Монгол улсын ерөнхийлөгч асан элбэгд орж ирсэн. Түүнийг онгоцноос буунгут баривчлана гэсэн мэдээлэл байсныг мөн тодрууллаа.
зээл бүгд орж ирэх Монгол улсад ирэх үеэр нисэх буудал дээрээс баривчлана гэх мэт мэдээллүүд гараад байгаа. За өөрөө ч гэсэн энэ талаар бас Twitter-ээр дамжуулаад одоо жиргсэн байсан те. Тэгэхээр энэ дээр одоо улсын онцгой комиссийн 3 сарын 26-ны өдрийн 14 дугаар оролдооноор шийдвэр гарсан байгаа. Энэ юу вэ гэхээр манай улсад ирж байгаа энэ тусгай үүргийн онгоцоор одоо гадаадаас ирж байгаа бүх иргэдийг 21 хоногийн хугацаанд ажиглалтад байлгана, тусгаарлана гэдэг ийм шийдвэр гарсан байгаа тийм. За энэ хугацаанд бол зөвхөн иргэд рүү гаднаас зөвхөн 3 удаа оюун хэрэгцээнийхэн зүйлсийг нэвтрүүлэхийг зөвшөөрсөн. Өөр ямар нэгэн үйлдэл хийхийг зөвшөөрөхгүй байгаа тийм. Энэ дэлхийн нийтээр таамарсан юм аюулт одоо халдвар төвчний тархалтын үед бид улс даяар онцгой дэглэмд ажиллаж байгаа. Тийм учраас аялалтаа тэмцэх газраас бол албан ёсоор энэ баримтлах саатуулах асуудлыг бол тавиагүй. Эсэлтийн ерөнхий шалгалтыг хэрхэн зохион байгуулах талаараа өнөөдөр салбарын яам мэдээлэл хийлээ. 20 цэрийн хугацааг 4-р сарын 30-ны өдрөөс хойш үргэлжлүүлэн сунгах юм бол эсэлтийн ерөнхий шалгалт өгөх сурагчдад зориулсан танхимын сургалт зохион байгуулах юм байна. 20 цэрийн хугацаа үргэлжилвэл 12 дугаар ангийн сурагчдад танхимын давтлаг сургалт зохион байгуулах талаар боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын яам судалж байна. Яамны зүгээс эсэлтийн ерөнхий шалгалт өгөх сурагч бүрд сургалтын агуулгыг хүртээмжтэй шалгалтад бэлтгэхэд нь хүндрэлгүй байлгах арга замыг олон хэлбэрээр хэрэгжүүлэхийг зорж байна. Хэрвээ танхимын сургалт зохион байгуулах бол дэглэмийн дагуу нэг ангид 15-аас олон тооны бөөгнөрөл үүсгэхгүй сурагч хоорондын зай зэргийг нарийн тооцно. Одоогоор танхимын сургалт зохион байгуулах төслийг тооцоолон судалж байна. Өдөрт нэг 2-3 цагийн танхимын одоо яг багш нь давтлага өгүүлэхийн боломжийг одоо яаж зохион байгуулж болох вэ гэдгийг бид нар хүүхдүүдтэй сургуулийн төгсөгчдийн энэ тоонд нь уялдуулаад ингээд ийм зохион байгуулалтуудыг хийхээр ингээд ажиллаж байна. 12 дугаар анги төгсөгчид 20 цэрийн улмаас гэр гэрээсээ цахимаар хичээллэж байна. Гэвч аслагдсан сум багуудад байгаа сурагчдад цахим сүлжээ технологийн хүндрэл тулгардаг. Энэ асуудлыг шийдэхээр сурагч бүрт гарын авлага сонинг сургуулиар дамжуулж хүргэх юм а. Эсэлтийн ерөнхий шалгалтанд бэлтгэсэн гарын авлага бүх жишг даалгаврынууд ингээд багтцсан. Эдгээр бол ингээд бүх хүүхдийн тоогоор тарж байгаа тийм ээ. Улсын хэмжээнд 12 дугаар ангийн бүх хүүхдийн тоогоор сургуулиудаар дамжаад ингээд тарчна. Багш нар нь хүүхдүүдтэй өгчнө. Эсэлтийн ерөнхий шалгалтыг 7 дугаар сарын 2-оос 5-ны хооронд авахар төлөвлөж. Эсэлтийн ерөнхий шалгалтыг онлайнаар эсвэл танхимаар авах хэсэг нь одоогоор тодорхойгүй байна. Эсэлтийн ерөнхий шалгалтын бүртгэлийн хугацаа 4 дугаар сарын 15-ны өдөр дуусна. Харин эсэлтийн ерөнхий шалгалтын асуултыг 5 дугаар сарын 1 гэхэд боловсруулж дуусгах юм. Асуултууд бүх үдсэн хичээлийнхээ агуулгыг багтаах юм а. Даалгаврын төлөв хэрэгтийг бол 5 сарын эхний 7 хоногт боловсролын үнэлгээний төвөөс зарлана, нээлттэй зарлана. Тэгэхээр нэг зүйлийг баттай хэлж чадах зүйл нь юу гэхээр судлагдсан агуулгын хүрээнд бид нар энэ даалгавар боловсруулагдана. Багш нарын зүгээс сурагчдын бүртгэлийн асуудалд санаа тавихаас гадна зайны сургалтын тусгай аппликейшн ашиглан төгсөх ангийн сурагчдад хичээлээ үргэлжлүүлэн орж байна. Харин сурагчдын хувьд цахимаар хичээллэх нь танхимын хичээлээс давуу талтай байгааг хэллээ. Боловсролын үнэлгээний төвөөс институтийн төвөөс бол одоо эсэлтийн ерөнхий шалгалтын талаар цахим хичээлүүдийг мэрэгжлийн баг гараад бэлдэж байна. Энэ бол судалгаатгуунуудын зорилтуудыг бүгдийг багтаасан маш сайн чанартай хичээлүүд болж байгаа. Гэхдээ энийг хүүхдүүдэд хүртээмжтэй байдал нь бол мэдээж цахимаар явж байгаа учраас зарим нэг хүүхдүүдэд нь оролцох боломжгүй тийм хүүхдүүд бас байх нь байгаа баг. За энэ дээр нэг дутагдaltaй тал нь зарим нэгэн хүүхдүүд онлайнаар орж ирэх боломжтой хүүхдүүд зөндөө байж байдаг. Сургуулийн хэмжээнд бол нэгдсэн журмаар хүүхдүүдийг одоо эсэлтийн ерөнхий шалгалт өгөх хичээлүүдийг бүртгэх нь. Багшаа зааж байгаа хичээлийг ойлгохгүй бол ахиж ухрааж үзэх юм уу нэг тиймэрхүү давуу талтай. Ойлгоогүй зарим зүйлсээ ганцхан бичлэг үзээд яг бүрэн ойлгоно гэдэг дутагдaltaй юм шиг санагдсан. Одоогоор эсэлтийн ерөнхий шалгалтын бүртгэл явагдаж байна. Эсэлтийн ерөнхий шалгалтын бүртгэл 4-р сарын 15-ны өдөр дуусна. Хугацааг сунгахгүй гэж мэдэгдлээ. Би та бүхэнд энэ өдрийн хоронд болж өнгөрсөн онцлог үйл явдлын мэдээллүүдээс танилцууллаа. Хөтөлбөр олон улсын мэдээний булангаар үргэлжилж байна. Студид Тоймч Ариун Чимэг ажиллаж байна. Орой минь төргий. Орой минь төргий. За шинэ төрлийн коронавирусны халдварын нөхцөл байдалтай холбоотой өнөөдөр өглөө эрүүл мэндийн яамнаас өгсөн мэдээллээр бол энэ одоо вирусны халдварын эд идэвхжлийг нь 4-5 дугаар сараа гэсэн мэдээллийг өгчээсэн. Олон улсад ер нь энэ тал дээр ямар мэдээллүүдийг хүргэж байна? Гадны улс орнуудын нөхцөл байдалтай холбоотой хамгийн сүүлийн мэдээллүүдийг үзэгчтэй өгөхгүй юу? Тэгэхээр дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хувьд бол яг одоо эд оргил үедээ явж байна. Цаашд бол улам нэмэгдэх юм хандлага бас ажиглагдаж байна гэдэг мэдээлэл өгсөн л доо. Тэгэхээр өнөөдөр бас олон улсын хэмжээнд яг одоо COVID-19-ийн халдварт тархалт хичнээн одоо тоогоор нэмэгдсэн байна гэдэг мэдээлэл гадаад мэдээг эхлүүлээ.
За дэлхийд даяар COVID-19 цар тахлын халдварт 1 сая гаруй нас барсан 50 гаруй мянган тохиолдол бүртгэгдсэн байна. За дэлхийн нийт одоо 207 улс газар нутагт цар тахал тархсан 1 сая халдварт тохиолдлын 20 гаруй хувь нь бол Америк нэгдсэн улсад, 11.5% нь Итали улсад, за 11% нь Испанд бүртгэгдсэн ийм мэдээтэй байна. Харин Британи, Испани зэрэг улс орнуудын хувьд бол нас баралтын одоо тоогоороо бас тэргүүлэх юм хандлага ажиглагдж байна. За цар тахлын дэгдэлт улс орнуудад ер нь хэрхэн өөрчлөгдөж тархаж байгааг тоон үзүүлэлтээр одоо харуулъя. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын Твиттер хуудасаараа хийсэн мэдэгдэл бас дэлхийн зах зээл дээр газрын тосны ханш чангарахад нөлөөлсөн юм мэдээтэй байна. За тэрээр Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путинтэй ярьсныхан дараагаар Саудын Арабын угсаа залгамжлах хунтайчтай утсаар ярьсан юм байна. За Саудын Араб, Орос хоёр одоо газрын тосны гаралтаа өдөрт ойролцоогоор 10 сая баррелаар бууруулах болов уу гэж одоо ерөнхийлөгч Трамп таамаглаж байгаагаа мэдэгдсэн нь ийхүү одоо газрын тосны ханш бас чангарахад нөлөөлсөн байна. За Трамп ерөнхийлөгчийн энэ мэдэгдлийн дараа зах зээл дээр Брент маркийн газрын тосны ханш чангарч 30 Америк долларт хүрч өссөн байна. За COVID-19 цар тахлын улмаас газрын тосны эрэлт буурснаас 50 Америк долларын ханштай байсан газрын тос өнөөдөр бол одоо 20 Америк доллароос доош буурсан унсан ийм үзүүлэлтийг бол харуулсан байгаа. За нөгөө талд газрын тос олборлагч улс орнуудын байгууллага ОПЕК Оросын холбооны улстай олборлолтоо танах тал дээр бас тохиролцоон төрж чадахгүй байнаа. За Трамп ерөнхийлөгч Твиттерээрээ мэдээлэл хийхээс өмнө Саудын Араб газрын тосны олборлолтоо боломжтой одоо төвшөнд нь танах асуудлаар ОПЕК болоод гишүүн бус улс орнуудтай яаралтай хуралдах юм сонирхолтой байгаа гэдгийг мэдээлсэн. За эх 7 хоногт болж магадгүй энэ уулзалт бол газрын тосны зах зээлийг докторжуулах зорилготой гэдэг тайлбарыг бас Сауди Арабын зүгээс хийж байна. За гэхдээ Оросын холбооны улсын ерөнхийлөгч Саудын Арабын хунтайчтай олборлолтоо танах талаар ярилцаагүй гэдэг ийм одоо албан няцаалтыг бол өгсөн байгаа. За Москвагийн хувьд газрын тосны олборлолтоо танах зах зээлийг хумна гэдэг ийм болгоомжлолтой байнамаа. За өнгөрсөн сард ОПЕК болоод Орос тэргүүтэй газрын тос экспортлогч орнуудын хооронд газрын тосны олборлолтын хэмжээг тогтоох тохиролцоо хийгдээгүйгээс газрын тосны ханш огцон унаж улмаар одоо энэ зах зээлийн төлөөх дайн өрнөх үе гэдэг болгоомжлолыг бас олон улсын хөрөнгө оруулагчдын дунд бол бий болгосон. За Азийн хөгжлийн банк COVID-19 цар тахлаас улбаатай хямрал Аз намхан талаан бүсийн өсрөнгүй хөгжилтэй болон одоо хөгжиж байгаа улс орнуудын 2020 оны эдийн засгийн өсөлтийг сулруулна гэсэн урьдчилсан таамгийг гаргасан байна. Тус банкны урьдчилсан таамгаар энэ онд Аз намхан талаан бүсэд Япон, Австрали зэрэг хөгжингүй эдийн засгтай орнуудаас бусад орнуудын эдийн засгийн өсөлт 2.2% байх юм байна. За энэ нь өнгөрсөн оныхоос 3.1%-аар буурсан үзүүлэлт болно. За цар тахал, аялал жуулчлал, худалдааны эрэлтийг сааруулж байгаа нь эдийн засгийн өсөлт буурахад гол нь нөлөөлж байна гэж Азийн хөгжлийн банкны эдийн засгчид дүгнжээ. Хятадын эдийн засгийн өсөлт энэ онд 3.81-ээр буурч 2.3%-тай. За зүүн өмнөд Азийн улс орнууд дөнгөж одоо 1% өсөлттэй байх нь. За зүүн өмнөд Азийн орнуудаас аялал жуулчлал, экспортод тулгуурладаг эдийн засгтай Тайланд улсын хувьд бол цар тахлын сөрөг нөлөөллийг хамгийн их амсах орны нэгд бол тооцогдож байна. За тус улсын эдийн засаг 2020 онд 7.2%-аар буурч 4.8% өсөлттэй байх төлөвтэй байна. За халдварын тархалт өндөр байгаа улс орнууд цар тахлаас урьдчилан сэргийлэх арга хэмжээг хэрэгжүүлэхэд хойрог удаан байснаас дэгдэлт олон хүнийг хамарч хурдтай тархах үндсэн одоо шалтгаан болж байгааг одоо зарим улс орнуудын иргэд ил тод илэрхийлж эрх баригчдаа шүүмжлэх хандлага бас ажиглагдж байгаа. За улс орнууд одоо цар тахалтай тэмцэхэд авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүдийн тухай одоо товч мэдээллийг одоо үзүүлье. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Трамп цар тахлын дэгдэлт өндөр байгаатай холбогдуулаад амьсгалын аппарат үйлдвэрлэх хүчин чадалтай дотоодын үйлдвэрүүдэд дайчлах холбогдох хуулийг хэрэгжүүлэх зарлиг гаргасан байна. За Америкт амьсгалын аппарат болоод бусад эмнэлгийн тоног төхөөрөмж, амны хаалт хамгаалах хэрэгсэл зэргийн хомсдолтой байгаатай холбогдуулаад Трамп ерөнхийлөгч холбогдох хуулийг хэрэгжүүлэхээр болж байна. За Нью-Йорк мужийн захирагч цар тахал одоогийн нэрчээр нэмэгдээд байвал мужийн хэмжээнд амьсгалын аппарат 6 хоногийн нөөцтэй байгааг мэдгдсэн. За Америк Солонгосын дайны үед дайны бүсэд хангалт нийлүүлэхээс
нийлүүлэх үүднээс 1950 онд одоо хамгаалах хэрэгсэл үйлдвэрлэх тухай хуультай болж байсан юм байна. За энэ удаад энэ хуулийг одоо хэрэгжүүлэх нэ. Мөн Америкийн нэгдсэн улс амны хаалт зүүх тухай зааварчилгааг улс орон даяар өгнө. Энэ тухай одоо эрх зүйн зохицуулалтыг удахгүй зарлана гэж ерөнхийлөгч Трамп өчигдөр хийсэн хэвлэлийн баг хурал дээр анх удаа мэдэгдлээ. За Америкийн нэгдсэн улсын хувьд бол цар тахлын үед амны хаалт зүүхийн ач холбогдлыг төдийлөн сайн ойшоогоогүй. Амны хаалтаа засах үед байнга одоо гараараа нүүрэндээ хүрэх нь халдвар авах нөхцөлийг бүрдүүлнэ гэдэг ийм тайлбарыг өгч байсан. За хэрв Америк амны хаалт хэрэглэх зөвлөмж гаргавал зах зээлд хомсдол үүсч хамгаалах хэрэгсэл нэн тэргуунд шаардлагатай болно гэж зарим эмч мэргэжилтэн нь болгоомжилж байсан юм а. За гэхдээ сүүлийн өдрүүдэд шинж тэмдэг илэрхгүй халдвар тээгчид тахлын дэглэлтэнд нөлөөлж байгаа баримтууд гарснаар Трампын засаг захиргаа байр сууриа эргэн харж байна гэж олон улсын хэвлэлд онцолж байна. За олон улсын төвшөнд цар тахлын дэгдэлт саарахгүй байгаатай холбогдуулаад Оросын холбооны ус бүх нийтийн амралтын хугацааг 4-р сарын 30 хүртэл сунгаад байна. За амралтын хугацааны цалин ажилснаар тооцож бүх нийтийн амралтыг сунгах тухай зарлагт өчигдөр Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путин гарын үсэг зуржээ. Кремль цар тахлын дэгдэлтээ сэргийлэхийн тулд 7 хоногийн бүх одоо нийтийн амралт зарласан нь өнөөдрөөр дуусж байгаа. За өнгөрсөн 24 цагийн байдлаар Оросын холбооны улсын нийслэл Москва хотод цар тахлын дэгдэлт нэмэгдсэн үзүүлэлттэй гарсан байна. За өчигдөр тус хотод 600 шинэ тохиолдол бүртгэгджээ. Гэхдээ Оросын холбооны улс урьдчилан сэргийлэх арга хэмжээг эрт авч хилээ хаах зэрэг арга хэмжээ авсан нь бас тус улсад тахлын дэгдэлт харьцангуй бага буюу нийтдээ одоо халдвар 4100 гаруй нас барсан 30 гаруй бүртгэгдсэнийг Итар таас агентлаг мэдээлсэн байна. За ерөнхийлөгчийн зарилгын дагуу цаашид Оросын мужууд нөхцөл байдлаас хамаарат цар тахлын эсрэг арга хэмжээ авч хэрэгжүүлэхээр болж байна. За COVID-19 цар тахлын голомтод бүс болж байсан Хятадын Хүбэ мужийн Ухаан хот 2 сар гаруй хугацаанд хөл хорионд байсны эцэст хөл хоройг сулруулж байна. За энэ сарын 8-наас эхлээд Ухаан хотын гадагш чиглэсэн зорчих хөдөлгөөнийг сэргээх юм байна. За COVID-19 цар тахалтай холбогдуулаад Хятад улс даяар одоо сурагчдын эсэлтийн шалгалтыг 1 сараар хойшлуулж ирэх 7 дугаар сард явуулахаар болж байгаа юм байна. За Хүбэ мужид цар тахлын шинэ халдвар бүртгэгдэх нь цөөрсөн ч гэсэн Хятад даяар гаднаас ирж байгаа иргэдээр дамжиж орж ирэх нь нэмэгдэх эрсдэлтэй байгаа Хятадын эрүүл мэндийн хорооноос мэдээлсэн байна. За энэ үеэр Америкийн тагнуулын байгууллагаас Хятад улс одоо цар тахлын мэдээллээ нуун дарагдуулж бууруулж мэдээлсэн гэдэг ийм шүүмжлэлтэй мэдээллийг гаргасан. За энэ мэдээлэлтэй холбогдуулаад Хятадын тал албан ёсны няцаалтыг хийж Хятад улс цар тахлын мэдээллийг ил тод боддоор мэдээлж байсан гэдэг албан ёсны байр сууриа илэрхийлсэн байна. Өнөөдөр олон улсын хүрээнд хамгийн анхаарал татсан мэдээллүүдээс танилцууллаа. За баярлалаа Ариун чимэгэ. Үргэлжлүүлэн үзэгч та бүхэн дэлгэцнээс өнөө шөнийн болоод маргааш өдрийн цагаагаарын мэдээллийг хүлээн авч үзнэ үү. Үлгэж шөндөө 7 градус хүйтэн өдөртөө 13 градус дулаан. Улаангомд шөндөө 21 градус хүйтэн өдөртөө 3 градус хүйтэн. Ховдод шөндөө 3 градус хүйтэн өдөртөө 14 градус дулаан. Алтайд шөндөө 7 градус хүйтэн өдөртөө 9 градус дулаан. Улаастай шөндөө 6 градус хүйтэн өдөртөө 10 градус дулаан. Тосон сэнгэл шөндөө 15 градус хүйтэн өдөртөө 6 градус дулаан. Баян онгорч шөндөө 3 градус хүйтэн өдөртөө 13 градус дулаан. Мөрөнд шөндөө 5 градус хүйтэн өдөртөө 14 градус дулаан. Хатгал шөндөө 10 градус хүйтэн өдөртөө 10 градус дулаан. Цэцэрлэг шөндөө 2 градус хүйтэн өдөртөө 14 градус дулаан. Хар хорин шөндөө 1 градус дулаан өдөртөө 15 градус дулаан. Арвай хэр шөндөө 2 градус дулаан өдөртөө 15 градус дулаан. Булган шөндөө 3 градус хүйтэн өдөртөө 15 градус дулаан. Дархан шөндөө 1 градус дулаан өдөртөө 19 градус дулаан. Эрдэнэ хотод шөндөө 1 градус дулаан өдөртөө 14 градус дулаан. Чойрд шөндөө тэг хэм орчим өдөртөө 17 градус дулаан. Сүхбаатар шөндөө 2 градус хүйтэн өдөртөө 18 градус дулаан. Зүү хараад шөндөө 2 градус хүйтэн өдөртөө 16 градус дулаан. Зүү модод шөндөө 1 градус хүйтэн өдөртөө 14 градус дулаан. Багнуур шөндөө 6 градус хүйтэн өдөртөө 16 градус дулаан. Чингис хотод шөндөө 5 градус хүйтэн өдөртөө 18 градус дулаан. Барууртад шөндөө 4 градус хүйтэн өдөртөө 17 градус дулаан. Чайвалсан шөндөө 5 градус хүйтэн өдөртөө 17 градус дулаан. Мандалгов шөндөө 1 градус хүйтэн өдөртөө 16 градус дулаан. Далан залгадад шөндөө 1 градус дулаан өдөртөө 17 градус дулаан. Хам богдод шөндөө 4 градус дулаан өдөртөө 19 градус дулаан.
Сайн шантад шөнөдөө 2 градус дулаан, өдөртөө 18 градус дулаан. Замын үдэд шөнөдөө 1 градус дулаан, өдөртөө 17 градус дулаан. Харин Нийс Улаанбаатар хотод шөнөдөө 1 градус хүйтэн, өдөртөө 16 градус дулаан байх төлөвтэй байна. Ирэх үзэгчдээ бид та бүхэн цагийн үр мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаарыг танилцууллаа. За үзэгчид та бүхнийг Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн уран бүтээлчид бид бүхэн шин төрлийн коронавируснаас урьдчилан сэргийлж амны алдаа тогтмол зүүж гараа сайтар угааж за мөн одоо хувийн ариун цэврээ сайтар сахихыг уриалж байна. Та бүхэн амралтын өдрүүдэд ая тухтай сайхан өнгөрүүлээрэй. Баяртай.